Улсын хурлын хаврын чуулганаар зөвшөөрлийн тухай хуулийг хэлэлцсэн баталсан. Эх оны 1-р сарын 1-ээс хэрэгжих энэ хуулиар төрөөс олгодог зөвшөөрлийн тоо 5 дахин буурах юм. За үр дүнд нь авилга, ашиг сонирхлын зөрчил буурч эдийн засаг сайжрах таатай орчин бүрдэнэ гэж үзэж байна. Бизнес эрхлэгчдийн 90 орчим хувь нь төрийн үйлчлэгийг авахдаа дунджаар 6 баримт бичиг бүрдүүлж төрийн 3 алтаагчтай харьцаж 13 хоног зарцуулж 360 мянган төгрөгийн зардал гаргадаг гэсэн судалгаа байна. Тэдний 45% нь төрийн үйлчлэгийг авахдаа албан бус зардал гаргадаг гэжээ. За жишээлбэл одоогийн зохицуулалтаар эргэн аж ахуй нэгжүүд түгээмэл тархацтай ашигт малтмал олборлох лицензийг 140 мянган төгрөгийн тэмдэгтэй хураамж төлж авдаг юм байна. Гэтэл энэ зөвшөөрлийг авахын тулд их хэмжээний шанх харамж өгдөг байсан тогтоогджээ. Харин шинчлэн баталсан зөвшөөрлийн тухай хуулиар 70 эдийн засгийг ил болгож улсад төвлөрөх орлого нэмэгдэх боломж бүрдсэн гэж харж байгаа юм. Зөвхөн кофе шопын зөвшөөрөл авахын тулд 2-5 сая түгээмэл ашигт малтмал лиценз авах 50-100 сая ийм авилга үүсгэж авдаг болсон байна. Энэ хуулиар тэр чөлөөч байхгүй болж байна гэсэн. Түгээмэл ашигт малтмал болон за самар байт юм уу, эргүүл дэргүүр байт юм уу. Нэг гарын үсгээр өгдөг байсан одоо байгалийн хязгаарлын нөөц толгой зөвшөөрлүүдийг энэ нь 20 жишүүл байх. Эдрийг заавалжгүй сонгон шалруулт юм уу, дуудлага болдоор болгодог болох зарчим оруулж байна. За тэгснээр төсөвт тэр мөнгө нь ордог болно. Хоёрдугаар төршүүл авсан аж ахуйн чинь татвар бүртгүүлэх үүрэг хүлээж байгаа. Тэгснэр энэс олж байгаа орлоос нь бас татвар авдаг болно. Тэр нууц нөгөө 70 эдийн засаг гэдэг байгаа. Самрын бизнес чинь жилийн 300-500 сая долларын бизнес болчиход байгаа шүү дээ. Тэрнээс маш чинь татвар авч яддаг байсан. Татвар авдаг болно гэсэн. Зөвшөөрөл авахын тулд авилга өгч авдаг тогтолцоо одоо үгүй болох ёстой. Өөрөөр хэлбэл 8 нэрийн хүнсний дэлгүүр ажилуулахын тулд 8 зөвшөөрөл дээр нь эрүүл ахуйн галын цагдаагийн дүгнэлт шаарддаг байсан. Энэ баримт бичгийг бүрдүүлэхийн тулд 13 байгууллагын хаалга татах шаардлага бий болдог гэжээ. Харин одоо дэлгүүр ажилуулахын тулд 3 баримт бичгэл бүрдүүлэх юм байна. Ийм байдлаар төрөөс олгодог 1600 гаруй зөвшөөрлийг 350 болгож цөөрүүллээ. 8-ын дэлгүүрийн ажилуулахын тулд маш их хэсэг сурсан сунгий гэж болоо тийм ээ. Өмнө нь чинь бичиг засыг ингээд хувьлал канонд бол айж өгч байгаа шээ. Одоо энэ бол цахимжин төрд өөртөө байгаа материал дотоод авчна. А сунгах болохоор дахиад нөгөө бүх хүчмэндээ бүрдүүлнэ. Тэгээд нөгөө даргын үүднийх сахин нөгөө мэрэгчлээ очиж үзнэ. Энэ болгон тэгээд нөгөө хоол, өдрийн хоол иддэг гэдэг ч юм уу эсвэл ямар нэгэн жижиг гарын бэлгүүд гэдэг чинь. За тэгээд зөвшөөрөл анх авснаасаа илүү цаг зарлаад дунджаар 30-60 хоног. Одоо энэ тийм баг. Төрийн хүнд суртал шатамжлахыг бууруулахын тулд бүртгэлийн шинжтэй давхардуулж олгодог байсан зөвшөөрлийг цөөрүүллээ. За мөн зөвшөөрөл хүссэн өргөдлийг ажлын 23 хоногт багтаан шийдвэрлэх, за 15 өдөрт багтаж сунгах юм байна. Хэрэв хуульд заасан хугацаанд шийдвэр гарахгүй бол зөвшөөрлийг анх олгосон хугацаагаар сунгасанд тооцох юм байна. Ингэж бизнесийг хязгаарлах бус дэмжих зохицуултыг төлхөө туцгажээ. За үүнтэй холбоотой ихэнх стандартыг шинчлэн батлах ажил хийгдэх юм байна.